За ингээл өглөө босоод ингээл нүүр гараа угаагаад ингээл байж гин. За тэгэнгүүтээ ингээл нүүр гараа угаачаад одоо ингээл арчичаад үсээ самарна. Үсээ ингээл самраалаа, тэгэл ингээл чихнийхээ ард хийлээ. Тэгээд дахиад зүрийг самарналаа. Тэгээд одоо серум түрхэж тэгээд дууссан байна гэж ярьлаа л байна. Тэгээд одоо серум түрхэж чинь. Одоо шүдээ угаах шиг байна. Аа одоо яаж өстэй болчихсон юм яатсан, тэгэл тэр үсээ сайн явлаа. Одоо ингээл аймар хурд хурд ингээл хөдлөл зэрэг хөдлөлээ. Тэгэл одоо ингээл болцсон, одоо хэдүүлээ ингээд гэрээ цэвэрлэгээ ороо ороо цаая гэл. Тэр одоо ингээл ороо ороогоол гүнжлээ ороогоол гэж. За нэг юм дууслаа гэл ядарсан байдалтай ингээл хөдөлж ядаад л гэж. Тэгснэ өө энэ чи болохгүй штэ гэл дахиад дахиад ороож байна. Тэнгүүт хураагаал ялаа хураагаал ялаа нэг гүнжил дээр хэдэн ч минут хийж гоо. Тэгэл буцааж дэлгээл тэгэл дахиад дахиад хураагаал ялаа тэгэл хураагаал ялаа тэгэл боллоо гэл одоо ингээл яваал ялаа яваал байлаа яваал байлаа тэгэл нэг газар ингээл буцаад байрлууллаа. Хөнжилөө хөйлөө тэгэл явлаа. Тэгэл буцаад нөгөө орон дээр ирээд дахиад нөгөө хөнжлөө хураалаа. Хураагаал ялаа хураагаал ялаа ямар урт хөнжил вэ гээл хураагаал ялаа. За хураацаа одоо явцгаая гэл одоо ингээл явбал ингээл ирээд тэгээд гүнжлээ хийлээ хийлээ би бүр харагдахгүй байна. За тэгэл одоо ингээд нөгөө дэвсгэрээ хурааж Тэгэл хураацаа одоо хэдүүл хийцгээе гэл хийлээ. Би бүр одоо энэ дээр харагдчихсангүй. Одоо манай дүү ингээл ганцаараа галзуурал кино зайлж байгаа. Би ингээл гэр цэвэрлээл цэвэрлээл байлаа. Тэрний утгаар хоцсон байна гэл уурлал тэгэл хийлээ дүүдээ. Тэгэл энэ дээр ингээд болцсон гэж шидлээ. Хамаг юм унагаалаа. Оо ингээ нэг юм шидэл нөгөө нэг камера унагаах шиг боллоо би. Буцаж босгож тавиад тэгээд янзалж байна. Оо. Оо энэ одоо яах юм бэ гэл дахин дахин янзлал янзлал тэгэл унагаачих гээд тэгэл янзлалаа. Одоо нэг юм муу харагдсан бол дээ. Янзлаа. Тэг эгч маань орж ирээд тэгсэн чинь муу харагдахгүй гээд тэгсэн чинь дүү зүгээр халцсан байна. Тэг би юм янзлаа. Муураа сайн уу гэж хэлүүллээ. Тэгэл янзлаа лээ янзлаа лээ бид чи ямар янзлах юм бэ гэж уурлаа царлаа л янзлаа л байлаа. Тэгэл бүгднийхээ завсарлуу нэг муухай нөгөө төрлөө ингээл дамжуулаад хийлээ. Йоо ямар ямар урт үстэй юм шиг харагдсан. Тэгээд янзлалаа дахиад хийлээ. Үнэхээр аймар гоё харагдаж байгаад. Тэгээд дээр тавилаа. Муураа бэрлээ харуул оролцоод харна. Тэгээд дүү маань очиж тэр би суу. Тэгэл тэр өмнө дээр ингээд тавихад аавын өмнө дээр ингээд харуулаад тэгэл нэг юм камера авах байх. Үгүй юм янзалж байгаа юм байна. Тоглоомнууд ингээд янзалж байгаа юм байна. Хэсэг алга болоод тэр юм янзалж байгаа шүү. Тэгээд энэ ямар ордгоо хөр вэ гэл яриад ирлээ л тань.. Тэр манай тэр мууралтал гэж байна. Тэр бөмбөг шидэж тасал. Ямар Одоо жинхэнээсээ бөмбөг шидчихсэн. Одоо би нэг гарч ирэх юм шиг байна уу? Бөмбөг шидчихлээ, одоо гарч ирэх байл. Хамгийн барьц төгийнхаа юм нэгэн барьц одоо тоглоомын салбарын гэж явж байгаа. Хэсэг явж хээл гарч ирсэнгүй. Тэнийг юм гарч ирээсэй лээ. Одоо ингээл юм янзлаа, юм янзлаа тэгэл гарч ирэхгүй ингээл яваал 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 одоо ингээд гарч ирэх байлгүй дээ гэсэн найдвартайгаар хүлээж байгаарай та нарт хэлэхэд. Тэгэл би ерөн бичлэгнийхээ талд нь байгаа талд нь байхгүй байгаа. Тэгээ одоо гарч ирж байна. Яг одоо ерөнхийдөө бол дуусч байна гэж хэлж байна. Одоо ингээд ямаа бариад явж байна. Одоо энийг янзалж боллоо доо гэсэн бодолтой явж байгаа юм шиг байна. За. Ингээд ямар лээтэй гэдгийг юм би ярьж байна. За тэгээд одоо ингээд ойрлоо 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 тэгээд одоо гарч ирэх байлгүй дээ гэсэн найдвартайгаар хүлээгээл манай дүү тэгсэн надлаа орсон хи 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 гэж инээгээл тэгээд алцхан чинь манай дүү гэх. Яг одоо би гарч ирж байна. Би хаана тийш явсан ай би бараг сүнс болчих уу. Йоо одоо хог шүүрдэж байна. Хогоо шүүрдэх. Энэ хүн чи одоо хог шүүрдэх гэдэг нүү цутах гээд байна уу гэж бодож байгаа байх. Тэгэл гарч ирэл за одоо хэдүүлээ явж хог шүүрдэцгээе гэнэ. Одоо тэгээд зогсоолоо зогсоолоо. За Одоо ингээд хогоо шүүрдэж чинь. Ерөнхийдөө бол хогоо шүүрдэж эхэлж байна. Энэ шир ямар заваан юм бэ гэж ширээгээ янзалж байна. Тэгээд ерөнхийдөө ингээд яваал яваал гэж байгаа юм шиг л байж байна.. Одоо Чикаго шүртнэ гэсэн байдалтай байж байгаа байна. Одоо тэнд байж байгаа та нарт хөөгөө шүртэж үзүүлье гэнэ. Гүй минь ажилтай юм даа. Тэгэл шүүрдэж нөө бүдрээд унаад ёо гэл босоод тэгээ ширээгээ арчиж. Парингны бодол ширээ нэмэхээр би яаж хог шүртэх юм бэ гэсэн бодолтой байсан байх аа. Одоо жинхэнэ муураа эрхлүүлдэггүй. Үүнийг надаас айд зугтаад байгаа байсан болохоор би эрхлүүлээд жоохон айдас намдаасан байдгийн. Одоо болохоор нэнзэ хэрүүл хийж гин. Хог шүртээл энэ урсан да. Шүртээл шүртээл болнаа гэсэн арц шүртээл. Манай төв хүртэнд голдуурч байна. Хаа шүртээл шүртээл чинь бүр Сая юу гарах чүүр. За хэрүүл хийж байгаа л нэг юм гаргачих шиг боллоо. За тэгээд одоо ингээд шүртээл одоо эцгийнхаа мөч дээр ирээд цаадлынхаа хэсгийг шүүрдэж гин. Та. За тэгээд наадлынхаа хэсгийг шүүрдэж гин. За тэгээд энэ маань хутга гаргачих яана гэл. За зур гаргацсан бахан би яагаал. Тэгэл одоо ингээд газар хогоо шүүрдэж гин тэр муур оршиглчлөө. За ингээд шүүрдсэн чинь муур нэлээ болоод байгаа юм. Бай зүгээр л та гэлээ минь ээ. Гэл тэгж. За тэгэл өнөөдрийнхөө бичлэг.